За сайн байцгаана уу. Өнөөдөр байршлын мэдрэлийн байршлын онц зүйн номынхоо одоо 2 дахь лекцийг ярих гэж байна. За энэ сэдв нь болохоор биеийн мэдрэхүйн тогтолцоо. За биеийн мэдрэхүйн тогтолцоог үндсэнд нь 2 хувааж байгаа. Захын хэсэг, төвийн хэсэг. За тэгвэл захын хэсэг гэдэгт нь юу орох юм бэ гэхээр гадаад орчноос болон арьс, савс бүрхүүл дотор эрэхтнээс мэдээллийг хүлээж авч байгаа рецепторууд орно. За тухайн рецептороос хүлээж авсан ямар одоо сэрлэдийн тийм ээ халуун байна, хөтөн байна, өвдөж гин, ботол холгож гин, эсвэл бол үзүүртэй зүйл хатгаад байна гэдэг тэр мэдрэмжийг өксөх ширхэхгүйд буюу анхдагч афферент файбрууд бол зөөж аваачин. За ингээд тэр нь захын мэдрэл, мэдрэлийн сүлжээ, нугасны мэдрэл болоод нугасны арын язраар орж нугасны арын ивэрт байх одоо эстээр одоо ингээд төгсөж байгаа нь бол энэ захын хэсэг болж байгаамаа. За тэгвэл рецепторын талаар дэлгэрэнгүй яриа. За рецепторуудыг дотор нь маш олон янзаар ангилах боломжтой. За нэгдүгüүрт нь экстрацептор. Өөрөөр хэлэх юм бол гадаад орчноос мэдээллийг хүлээж авч байгаа тэр рецепторууд бол ордог. За үүнд телерецепторын төрөл болох нүд буюу харах одоо альва гэрлийн зочролыг хүлээж авч байгаа тэр рецепторууд. За сонсголын буюу чихэнд байх хүлээ аварууд бол телецепторын төрөлд ордог юм байна. За үүнээс гадна арьс гэдэг бол өөрөө гадаад орчноос бүх төрлийн одоо зочрлыг хүлээж авч идэг хамгийн том одоо мэдрэхүй эрхтэндээ бол ордогоо. Тэгэхээр арьсны рецепторууд бол орох нь байна. За хоёрдугаарт нь проприоцептор буюу булчин шүүрмэс үе холбооноос орон зайн байрлал болон хөдөлгөөнийг мэдрэх тэр рецепторууд мөн дотор чихэнд байх лабиринтийн буюу тэнцвэрийн рецепторууд бол проприоцепторт ордог байх нь. За гуравдугаарт нь энтероцептор буюу дотор эрэхтнээс мэдээллийг хүлээж авдаг рецептор гэж байна. За үүнд нь осмоцептор буюу ус тийм ээ ний хэмжээг авдаг рецептор байна. Чемоцептор гэдэг нь болохоор цуснд байгаа хүчил төрөгч нүүрс хичлийн хий, за мөн pH буюу хүчил шүлтийн тэнцвэрийг мэдэрдэг рецептор гэж байх нь. За үүнээс гадна бароцептор гэж байна. За бароцепторууд бол судасны ханан дээр байрлаад өөрөөр хэлэх юм бол аортын нум, каротидны синуст байрлаад даралтын өөрчлөлтийг бол мэдэрч идэг ийм рецепторууд бол байх нэ. За мөн арьсан дээрх рецепторуудыг дотор нь 2 ангилж үздэг. За энэхүү зургийн эхний баган дээр байгаа ESG хүртэлх зураг бол арьсны рецепторуудыг харуулж байгаа. Артлын 3 зураг бол гүний буюу булчин шүүрмэс үе холбооноос ирж байгаа мэдээллийг хүлээж авдаг рецептор байх нь. За арьсны рецепторыг үндсэнд нь 2 хуваана. Free nerve ending буюу өвдөл температурын мэдрэхүйг мэдэрдэг чөлөөтэй хөсгөл, уудамцарт эрэхтнүүд буюу зөөлөн хүрэлцэх, 2 цэгийн хоорондох ялгаатай мэдрэмж, доргион даралтыг мэдэрдэг ийм мэдрэхүүн рецепторууд бол байх нь. За тэгвэл рецептор хүлээгээд авлаа захын одоо мэдрэл гэдэг ямыг бид нэр тайлбарлах хэрэгтэй. За тэгэхээр захын мэдрэлийг юутай одоо зөөрлж авч үзэж болох вэ гэх юм бол кабелийн утастай зөөрлж болно. Бүдүүн цахилгаан дамжуулдаг кабелийн хар хаймар утаснууд байдаг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр гадна талынх нь бол цахилгаан тусгаарлагчтай хаймар байдаг. За энэ нь мэдрэлийн эпиневронтэй төстэй. За үүн дотор нь дахиад янз янзын өнгөтэй одоо улаан, ногоон, шарч гэдэг юм ингээ бүрээстэй тусдаа дахиад утаснууд үйж байгаа харагддаг тийм ээ. Энэ нь бол перинерээр бичигдсэн энийг бол харуулж байгаа мэдрэлүүдийг бол харуулж байгаа. За тэгэхээр перинервын дахиад дотроо эндонервээр хучигдсан мэйлийн бүрхүүлгүй одоо мэдрэхүүн мэдээллийг дамжуулдаг, хөдөлгөөний мэдээллийг дамжуулдаг, ургал мэдрэлийн мэдээллийг дамжуулдаг ингээд бүх ширхгүүдийг дотроо агуулсан ийм мэдрэлийн утас болоод
файбер болоод ингэ байж байдаг. За тэгэхээр альва одоо мэдрэл, захын мэдрэл гэдэг нэрлдэг юм дотор мэдрэхүүн мэдээлж байдаг юм байна, хөдөлгөөний мэдээлж байдаг юм байна. Гарын алга хөлөрх үгүй юу, энэ хүмүүний бие хөлөрх үү, эсвэл хуураш уу, тийм ээ. Шар усны ууд нь одоо цочирсноос болоод дайсандаа шар ус нь босох уу гэдгийг хариуцдаг тэр автоном мэдрэлийн ширхэгч гэсэн байдаг бахнэ. Тэгэхээр захын мэдрэлийг ширхгүүдийг бид нар дотор нь саматик буюу биеийн висцерал буюу дотор эрхтнийг гэж ангилахаас гадна өксөх болон уруудах ширхэг гэдэг ингээд ангилж болдог бахнэ. За энэ хүн мэдрэлүүд явсаар байгаад баган нуруу руугаа ойртох тусмаа, нуглам руугаа ойртох тусмаа мэдрэлийн сүлжээг үүсгэнэ. Үндсэндээ хамгийн том 4 төрлийн сүлжээ байдаг гэж үздэг. Нэгдүгээрт нь хүзүүний буюу C1-ээс C5-ын хоорондох язаарууд хоорондоо нийлж үүсгэж байгаа тэр сүлжээг хүзүүний сүлжээ гэж нэрлэдэг болвол мөрний сүлжээ гэдэг нь C5-аас T1-ийн хооронд дох язаарууд хоорондоо холбогдож үүсгдэг гарыг одоо үндсэнд нь мэдрэлээр хангаж яадаг ийм сүлжээ байна. За ингээд бүсэлхийн буюу L1-ээс L4-ийн хоорондох язааруудаар үүсдэг сүлжээ гэж байна. Ууцны буюу L4-өөс S4-ийн хоорондох одоо язааруудаар үүсгэгддэг сүлжээ гэж бас байдаг бахнэ. За тэгвэл нугасны мэдрэл гэж яг аль хэсгийг хэлээд байгаа юм бэ гэхээр нугасны мэдрэл гэдэг бол захын мэдрэл болон нугасны мэдрэл хоёр хоорондоо мэдрэлийн сүлжээгээр одоо дамжин холбогдож идэг. За нугасны мэдрэл гэж хэлж байгаа зүйл маань ердөө интервертебралны промен буюу нуглам хоорондын нүхээр орж байгаа тэр маш богинохон хэсгийг л бид нар хэлээд байгаа. Тэгэхээр нугас руу одоо мэдрэхүүн сэрэл орж байгаа мэдрэхүүн ширхгүүд бол арын язаараар ордог. Хөдөлгөөний ширхгүүд бол урд язаараар гарч ирж идэг. Энэ хоёр нугламын хөндөй дотроос гарахтаа нуглам хоорондын зайруу одоо орхосоо өмнө нийлээд тэрнээс гарангуутаа л ерөөсөө богинохон хугацаанд одоо зайны ард арын салаа болон уртлын салаа болоо салчдаг. За тэгэхээр арын салаа буюу дорсал рами баган нурууны хэсэгт юу хийдэг? Ер нь ингээд юу хийх вэ гэхээр нурууны арын хэсгийн арьс булчинг бол мэдрэлжүүлж идэг. Өөрөөр хэлэх юм бол хүзүүний жижигхэн мэдрэлүүд, сэрний хэсгийн нугламын артлын булчин болон арьсыг бол мэдрэлжүүлж идэг бахна. За тэгвэл уртлын буюу вентралны рами юу хийдэг юм бэ гэхээр их бие мөчтийн одоо үйл ажиллагааг бол хариуцдаг бахна. Өөрөөр хэлэх юм бол энэ нь илүү одоо урт салаагүйж байдаг бахна. За үүнээс гадна нугасны одоо арын язорын зангилаа гэж юм байдаг. Өөрөөр хэлбэл энэ зангилаанд юу идэг вэ гэхээр энэ гартай зурган дээр харагдчихээн тийм ээ. Нугасны арын язар, уртлын язар хоёр нийлээд spinal nerve гэдэг юмыг үүсгээд интервертебралны променаар гарангуутаа нэг хэсэг нь дорсал рамус болоод аргашаа салж ийн. Энэ нь паравертебралны жижиг булчингуудыг одоо мэдрэлжүүлж байгаа нь уртлынхан зураг дээр харагдаж байна. Харин вентралны рами нь болохоор мөч рүү явж одоо тэрний үйл ажиллагаанд оролцож байна. За тэгэхээр энэ зурагт харагдаж байгаа шиг дорсал рут ганглион буюу арын язарын зангилаанд мэдрэхүүн тогтолцооны нэгдүгээр нейрон болвол байж идэг. Энэ нь өөрөө 4 нейрон бүхий замтай гэж үздэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хамгийн эхний нейрон нь нугасанд орохоосоо өмнө байрлаж идэг бахнэ. За үргэлжлүүлээ. За захын мэдрэлд бол өксөх болон уруудах ширхгүүд хамтдаа явж идэг бол нуглам хоорондын нүхээр нугас руу орохоос өмнө нугасны арын язараар мэдрэхүүн ширхэг ороод тархины баг нь болон арын эрт байх 2 дугаар нейронтойгоо холбогдож цаашаа явдаг бол уруудах ширхгүүд нь нугасны урд эврийн эсүүдээс одоо урд язараар гарч захын мэдрэлийн ширхэгтэй бол нийлнэ гэдгийг түрүү ярьсан. Тэгэхээр нугас болвол 31 хос мэдрэлтэй.
За тэгэхээр хүзүүний хэсэг бол 7 нугаламтай гэхдээ 8 мэдрэлийн язаар гарч идэг. Өөрөөр хэлэх юм бол 1-р нугаламын дээд талаар 1 язаар, доод талаар 1 язаар гардаг учраас хүзүүнээс 8 хос мэдрэл бол гардаг. Харин үүнээс бусад бүх өөрөөр хэлэх юм бол сэрний 12, бүслэхийн 5, ууцны 5 хос мэдрэл нь бүгд тухайн өөрийнхөө адил нэртэй нугаламын доод талаар нь язаарууд нь гарч идэг ийм мэдрэлжилтийг бол үүсгдэг бахнэ. За захын мэдрэл болон арын язарын мэдрэлжилтийн бүстэй холбоотойгоор бид нар дерматом болон миотом гэдэг ойлголтыг мэдэж энийг эмнэлзэн практикт ашиглах нь айгүй чухал ач холбогдолтой. За тэгэхээр дерматом гэж юу гэлдэг юм бэ гэхээр тодорхой нэг нугасны мэдрэлийн өгсөх мэдрэлийн ширхгээр мэдрэлждэг арьсны хэсгийг бол хэлнэ. За тэгвэл миотом гэдэг нь юу вэ гэхээр тодорхой нэг нугасны мэдрэлийн уруудах мэдрэлийн ширхгээр мэдрэлждэг бүлэг булчин хэлнэ. Тэгэхээр яг хэддэх мэдрэлийн язараас гарсан бүсэд ямар мэдрэлүүдийг мэдрэлжүүлж байгаа вэ? Аль язарын бүсийн арьсыг мэдрэлжүүлж байгаа хэсэг нь хоорондоо давхцдаг болон ялгаатай байдаг вэ гэдгийг мэдснээрээ нугасны хүзүүний хэсэг гэмтсэн үү, сэрний хэсэг гэмтсэн үү, бүслэгийн ууцны хэсэг гэмтсэн үү гэдгийг яг нарийн тодорхойлдгоороо дерматом болон миотом нь чухал ач холбогдолтой байдаг. За тэгвэл сегментийн буюу нугаламын төвшин болгонд гарч байгаа энэ мэдрэл болон захын мэдрэлийн мэдрэлжилт хоёр юугаараа ялгаатай юм бэ гэдгийг энэ зураг дээр бол харуулж байгаа юм. За жишээ нь хүзүүний C1-ээс C3 хэсэг болвол нүүр болон дагдсны хэсгийг мэдрэлжилтээр хангаж байгаа бол C4 болвол мөрний дээдлийн хэсгийг мэдрэлжилтийг хангана. C5-аас T1 болвол дээд мөчний буюу гарны мэдрэлжилтийг хангадаг байна. За сэрний төвшөнд болвол бид нар ойролцоогоор нөгөө баримжаалдаг шугам гэж байх хэрэгтэй бид нар тийм ээ. T2-оос T5 болвол жишээ нь сугнаас хөхний шугам хүртэл тэр хэсгийн мэдрэлжилтийг хангадаг болвол T5-аас T7 бол ойролцоогоор хөхнөөс доошоо хавирганы нум хүртэл хэсгийн мэдрэлжилтийг хангадаг. За T7-оос 10 болвол хавирганы нумнаас хүйсний төвшингийн мэдрэлжилтийг хангадаг болвол T10-аас 12 болвол хүйснээс цавны нугалааны төвшингийн мэдрэлжилтийг бол хангадаг гэж үздэг. За хөл дээр бүслэгийн хэсгийн язаарууд бол гуйны урд болон гадна талын мэдрэлжилтийг хангадаг болвол бүслэгийн ууцны хэсэг нь бол гуйны дотор болон арт тал өвгцөг хязсан хэсгийг бол мэдрэлжилтээр хангадаг. За энийг илүү амархан тогтоохын тулд яах вэ гэхээр уул нь бол гар болон хөл дээр ингээд шулуун зураас шиг харагдаж байгаа боловч яг ингээд босоо зогссон тохиолдолд ингээд нөгөөх алдагдсан юм шиг ингээд хүмүүс андуураад идэг. Тэгвэл арийнхын зураг дээр хүн хагас C90 градусаар тонгоолгоод ингээд зогсож байгаа байдлыг харуулж байна тийм ээ. Тэгэхээр яг ихт доошоогоо шугамн байдлаар хадгалж байгаа юм шиг харагдаж байгаа нь ингээд тод болж байгаа хаа. Энэ зүй тогтлыг бид нар ерөөсөн андуурч болохгүй. Тэгэхээр энэ юутай хамаатай юм бэ гэхээр нугасны гэмтлийн үед буюу ямарваа нэгэн язарын гэмтэл болоход аль төвшөнд гэмтсэнийг бид нар шууд баримжаалахад энэ маш ач холбогдолтой. За тэгвэл яагаад мэдрэлжилтийн бүс энтэй зөрөөд байна вэ? За тэгэхээр энэ их онцлог тийм ээ. Бид нар түрүү хэлсэн альва язаарууд гараад сүлжээ болоод тэр нь сүлжээнээс цаашаага захын мэдрэл гэдэг юмыг үүсгэдэг гэдэг. За тэгвэл жишээ нь гар дээр тайлбарлая тийм ээ.
ингээ алган талаас нь харах юм бол 1-р хуруугаас ахуулаад 4-р хуруу буюу ядам хурууны тал хүртэл хэсгийн алганы мэдрэлжилт бол нервус медианеусээр мэдрэлжиж байдаг тийм ээ. Тэгвэл нервус медианеус гэдэг мэдрэл өөрөө C5 6 язарын оролцоотойгоор үүсдэг юм байна гэдг нь харагдаж байгаа. Язар байх юм бол гар дээр шулуун зураас байдлаар тэр чигтээ гэмтэх бол нервус медианеус гэмтсэн байх юм бол зөвхөн алганы хэсгийн мэдрэлжилт алдагдах боловч дээшийг гар дээр урт зураас хэлбэрээр мэдрэлжилт алдагдахгүй байх онцлогтой. За тэгвэл улнаарс байна тийм ээ. Улнаар мэдрэл бол алган талдаа 4-р хуруу буюу ядам хурууны тал, чихчийн хуруу тал болон чихчийн хурууны арьсны мэдрэлжилтийг хангаж идэг болвол энэ чихчийн хурууны язарын мэдрэлжилт бол C8-аас гардаг гэж үздэг тийм ээ. Тэгэхээр энэ байршлын онцлог хувьд нугас болон язартай ойрхон хэсгийн гэмтэл үү эсвэл бол бүр захлаад яваад энэ гарын үзүүрлүү ирээд тэр хэсэг гэмтэж гэнэ үү гэдгийг харахад айгүй ач холбогдолтой. За энийг бид нэг бүрчлэн ялгаж мэддэг байх нь онцлог хувьд маш их ач холбогдолтой юм байна. Биеийн мэдрэхүүн хэсгийг бол нөгөө төвийн болон захын хэсэг гэж хуваана гэсэн тийм ээ. Тэгвэл захын хэсэг нь өөрөө бие даасан бас зохицуулахтай байдаг юм байна. За энэний талаар ярив. За 1-дүгээрт нь энэ захын мэдрэлийн хэсэг юугаар зохицуулагдж идэг вэ гэхээр моносинаптик рефлекс гэдэг юмар зохицуулагддаг юм байна. За энэ бол үйл ажиллагааны рефлекс гэж нэрлэгддэг. За булчингаас ирсэн том диаметр бүхий өксөх ширхэг нугасанд орж ирээд шууд урд иврийн хөдөлгөөний нейронтой холбогдоод уруудах ширхгээр гарч булчинд буцаж очисноор рефлексийн ном болвол битүүрж байгаа нь энэхүү зурагт харагдаж байна. Булчингийн эрүүл энцрээс ирсэн нэгийн А файбер болвол дорзал рутка англиар дамжаад арын язараар орж ирээд шууд уртлын альфа болон гамма мотонейронтой холбогдоод буцаад тэр булчиндаа ирж байгаа нь бол харагдаж байна тийм ээ. Тэгэхээр рефлексийн ном эхэлсэн булчиндаа эргэж ирээд битүүрж байгааг бол intrinsic muscle reflex гэж нэрлэдэг юм байна. Энэ бол булчингийн уртын зохицуулгыг хангаж байдаг. Хэр зэрэг сунах вэ, агших вэ гэдгийг хариуцдаг гэсэн үг. За гэхдээ яг амьдрал дээр үнэн хэрэгтээ моносинаптик рефлекс өөртөө полисинаптик компонентыг бодвол заавал агуулж идэг гэж үздэг юм байна. Үүнийг нь хэн хариуцаж байдаг вэ гэхээр нугасны бор бодисын холбогч интернейронууд буюу гамма интернейронууд бол хариуцаж идэг байх нь. За яагаад гэхээр нэг булчин агшиж яхад тэр булчингийн эсрэг талд өөр нэг булчин заавал суларсан тийм синергист үйлчлэгээ бол үзүүлж явах хэрэгтэй байх нэ. За хоёр дахь нь полисинаптик флекс рефлекс буюу хамгаалах хурдан рефлекс. За жишээ нь хүн халуун зоохонд гараа өргөчлөө гэж бодъё тийм ээ. Гэхдээ өвдөлт мэдрэхээс өмнө бол бид нар аль хэзээний гараа татаад авцсан байж байдаг. Ингээ арьсны ноцицефтраас эхэлсэн үүлийн потенциал өксөх ширхгээр дамжиж нугасанд ирээд нугасны субстанца желатинозагийн дотоод эсийн аппараттай буюу интринсик нейронал аппараттай интернейрон, ассоциашн нейрон, комиссарны нейронтой бол холбогдож идэг. Ингээ олон холбоос бол үүсгэх нь. За энэхүү зурагт харагдаж байна тийм ээ. Арын язараар орж ирээд арын эвэрт бол ингээ холбогдлоо сэрэл орж ирлээ тийм ээ. За энэ хид хідэн дээдлийн болон доотлын сегментийн хэсгийн эсүүдтэй бас холбогдож байгаа нь ингээ харагдаж байна тийм ээ. Зарим ялангуяа холбогч нейронууд нь fasciculus proprius буюу нугасны цагаан бодис байрлах богино хэмжээтэй бүлэг сегментийн хоорондын ширхгээр дээшээ болон доошоо явж байна.
За ингээд олон синапс холбооны дараа хөдөлгөөний мэдрэлийн эсүүдэд хүрч уруудах ширхгийн дагуу одоо нугасны урд язаараар гараад захын мэдрэлийн төгсгөлд байх булчинд очсноор булчин агшиж бол гараад татах энэ процесс бол явагддаг юм байна. Тэгэхээр энд байгаа нейронуудын хамтын үйл ажиллагааны хүчээр хүн гараа татаж авч байгаа юм нугасны рефлексийн зохицуулга юм байна. Энэ бол үүнтэй яг адилхан зүйл болвол одоо жишээ нь хөл дээр гарч ирнэ. Хөлийн уулыг одоо хүчтэй өвдөл мэдрэх зүйлэр ингээд цочроочлоо тийм ээ. Тэг хүн зогсож явах явцдаа гэдэг ийм хатуу одоо үзүүртэй зүйл дээр гიშгэлэг гэж бодоход тэр хөлийг маш хурдан өвдөх түнхнийх нь үеэр одоо өвдөлтийн мэдрэлд амжлаа. Тэр сегмент дээр очлоо. Тэр хөлийг буцаагаад татаж авах хэрэгтэй тийм ээ. Гэхдээ нөгөө зогсож байгаа хүн чинь унчихгүй байхын тулд эсрэг талын хөл одоо чангарч шулуун болж тэнцвэрээ хадгалж үлдэх ёстой. За тэгэхээр энийг бид нар полисинаптик флекс рефлекс гэж хэлж байгаа. Энэ нь бидний аюулгүй байдлыг бас хангаж өгдөг бахнэ. За булчингийн суналт болон хүчтлийн зохицуулга. Тэгэхээр альва нэгэн одоо рефлекс сайн одоо дээр дурдсан үйл ажиллагаа эргээд тэр битүүрж байгаа байдал болвол мэдрэхүүн сэрэл хүлээж авлаа бид нар хөдөлгөөнөөр хариу урвал үзүүлж байгаа тийм ээ. Тэгэхээр хөдөлгөөнөөр хариу урвал үзүүлнэ гэдгийн арталт болвол булчингийн ерөөсөө агшилт суналт тэгээ хэр их хүч гаргах вэ гэдэг тэр зүйл байдаг. За тэгэхээр энэ үндсэндээ өөрөө хоёр хяналтын тогтолцоотой юм байна. Нэгдүгээрт нь булчингийн суналтыг мэдрэх ба тэр хэсэг, хоёрдугаарт нь булчингийн хүчтлийг мэдрэх тэр хэсгийн зохицуулга бол байдаг байна. За тэгэхээр булчингийн суналтыг мэдрэх ба булчингийн эрүүл энцрийн nuclear bike fiber ширхгээс мэдээллийг хүлээж авдаг тогтолцоог болвол control system for link гэж нэрлэдэг юм байна. За хоёр дахь систем нь болохоор control system of tension булчингийн хүчтлийг мэдрэх ба шүгэмсний nuclear chain fiber ширхгээс болон Golgi tendon органоос мэдээллийг хүлээж авдаг ийм хоёр тогтолцоо байдаг байна. Тэгэхээр булчин үндсэнд нь одоо энэ зурагт харуулснаар юу харагдаж байгаа вэ гэхээр гадна талын тод улаан бодвол экстрафузал булчингийн файбрууд, булчингийн ширхгүүд. Өөрөөр хэлэх юм бол энэ нь жинхэнэ булчингийн агшилтанд оролцдог, булчин агшаадаг тэр хэсэг нь юм байна. Харин дотор талын хоёр хэсэг байна тийм ээ. Ногоон буюу афферент ширхэгтэй, шар буюу эфферент мэдрэлийн ширхэгүүд ирээд төгсөж байгаа хоёр бага нийс байна. За үүнийг нэгдүгээрт нь nuclear bike fiber буюу одоо тэр гол хэсгэнд сүлхийгээд бондоосон ийм булчингийн эрүүл энцрийн хэсэг. За нөгөөх нь болохоор nuclear chain fiber ширхэг буюу гинжин одоо булчингийн эрүүл энцрийн хэсэг гэдэг ингээ хоёр хэсэгт хуваадаг юм байна. За тэгэхээр афферент буюу одоо ирж байгаа өгсөх мэдрэлийн ширхэг хоёр янзын төгсгөлтэй. Нэгдүгээрт нь flower spray end-ийн буюу ийм цэцэг хэлбэрийн төгсгөл, нөгөөх нь болохоор анула спиральны end-ийн буюу ийм бөгжин хэлбэрийн төгсгөл гэж хоёр янзын төгсгөл байна. Энэ хоёр төгсгөл хоёулаа nuclear bike fiber дээр ч төгснө, chain fiber дээр ч төгснө. Тэгэхээр nuclear chain fiber bag fiber хоёр бол булчингийн эрүүл энцрийн ширхэг юм шүү. Энэ мэдрэлийн ширхэг биш. Харин flower spray end-ийн болон anula spiralны end-ийн бол мэдрэлийн төгсгөл. Тэгэхээр энэ яадаг юм бэ нү гэхээр nuclear bag fiber буюу тэр цүлхийсэн хэсэг болвол нөгөө сундаг бахна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэний мэдрэлийг нөгөө flower spray ending гэж мэдрэх юм байна. Anula spiralны ending гэж мэдрэх юм байна. Тэгээд энэ булчин хэр зэрэг одоо агшид сунж байгаа вэ гэдэг мэдээллийг дамжуулна. Харин chain fiber дээрээс юу дамжих вэ гэхээр хэр хүчтэй агшиж ийн вэ гэдэг тэр мэдээлэл болвол дамждаг юм байна. Тэгэхээр булчингийн эрүүл энцэр буюу интрафузал хэсэг болвол агшилтыг ч хариуцах юм байна, хүчийг ч хариуцах юм байна.
За гэхдээ интрафузал muscle fiber-ийн онцлог юу гэдгийг бэ гэхээр энэ бол мэдрэхүүн өвөрмөц ширхэг ба одоо экстрафузал файбертайгаа харьцуулах юм бол хамаагүй богинохон, хамаагүй нарийнхан ширхэг бол байдгийн байна. За тэгэхээр булчингийн эрүүл энцрийн үндсэн бүтцэнд 2 ширхэг big fiber, 4-5 ширхэг nuclear chain fiber бол ордгийн байна. Тэгэхээр nuclear big fiber бол динамик буюу хөдөлгөөний хүч, тэгээ статик буюу тогтвортой байдлыг бол одоо мэдэрч идэг бол chain fiber байнгын сунсан төлөвт байх булчингийн эрүүл энцрийн хэсгээс мэдээллийг хүлээж авч өсөх ширхгээр дамжуулж идэг тонустай хамаатай мэдээллийг илүү их одоо дамжуулдаг тийм зүйл байх нь байна. За булчингийн одоо суналт болон хүчтлийн зохицуулга. За тэгэхээр энэ нугасны урд ивэрт зөвхөн том альфа мотонейронууд бол байдаггүй. Зурагт хажууд нь гамма мотонейрон бол харагдаж байна, тийм ээ. За гамма мотонейроны аксонууд бол булчингийн эрүүл энцрийн агшилтанд оролцдоггүй хэсэг рүү буюу интрафузалны файбер руу чиглэж идэг бахны. Тэгэхээр энэ харж энэ хэдүүлээ те цэнхэр буюу булчингийн ширхгийн одоо энэ дотор талд интрафузалны буюу агшдаггүй эрүүл энцрийн хэсэг бол харагдаад тэрнээс бид нар хоёр янзын төгсгөлөөр мэдрэлийн одоо мэдээлэл өсөх ширхгээр дамжаад эрэхтэй урд иврийн альфа мотонейрон болон гамма мотонейрон дээр ирээд юу яаж байна холбогдож байна, тийм ээ. Тэгээд урдлын иврээр гараад нөгөөтг чинь эргээд тэр булчин дээр очихдоо хоёр хэсэгт очиж байна. Альфа мотонейроноор явсан хөдөлгөөний ширхгүүд бол экстрафузалны буюу булчингийн агших хэсэг дээр очиж мэдээллийг өгөөд булчинг агшааж байгаа бол харин гамма мотонейрон илүүтэй булчингийн одоо агшдаггүй интрафузалны буюу эрүүл энцрийн хэсэг рүү буцаж очиж байгаа нь бол зураг дээр илүү нарийнхан улаан хэсгээр тэмдэглэгдсэн байгаа нь харагдаж байна. Тэгэхээр гамма ширхгүүд бол булчингийн эрүүл энцрийн агшилтыг бол өдөөдөг бахан нь. Энэ нь эрүүл энцрийн дунд хэсгийг сунгаж өгснөөр бүгж хэлбэрийн төгсгөлд үглийн потенциал болж эхлэн энэ нь эргээд ажиллаж булчинг улам хүчтэй бол ажиллахад хүргэдэг бахнэ. За гамма мотонейронууд нь хэд хэдэн уруудах замын одоо нөлөөнд бол байж идэг гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол ганцхан пирамид зам биш, ретикулоспиналны буюу торлог нугасны зам, вестибулоспиналны буюу тэнцвэр нугасны зам. За иймд хөдөлгөөний дээд төвийн удирдлагын дор байж ухамсарт хөдөлгөөнийг бол хангахад оролцдог гэж үздэг юм байна. За үүнээс гадна суналтын рецепторуудын мэдрэг байдлыг бол зохицуулж байдаг. Булчингийн эрүүл энцрийн дунд хэсгийн интрафузал булчингийн ширхгүүд агших сунах үед булчингийн рецепторуудын босго бол буурж идэг. Өөрөөр хэлбэл тэдгээрийн итвэхжүүлэхийн тулд булчингийн суналтыг одоо хамаагүй бага шаардаж эхэлдэг гэсэн. Хэвийн нөхцөлд хадгалагдах булчингийн зорилттой дуртыг булчингийн одоо пүси мотор иннервэшн гэдэг юм бол зохицуулж идэг бахны. Анхдагч хоёр дахь рецепторууд хоёулаа зэрэг удаан сунвал эрүүлийн рецепторуудын хариу үйлдэл нь статик буюу тогтвортой болж идэг бол нөгөөтэйгүр анхдагч рецепторууд маш хурдан сунвал динамик буюу хурдан одоо өөрчлөгдөх хариу урвал бол гарч идэг. За статик ба динамик хариу урвалууд аль нь уруудах гамма мэдрэлийн эсүүдээр бол хянагдж идэг бахнэ. Байна. За тэгвэл булчингийн суналт тонус тэгвэл бүх булчин хамгийн тайван амарч байх үедээ тодорхой хэмжээний тонустай гэдгийг бид нар мэднэ, тийм ээ. Бид нар үзэхдээ идэвхгүй байдлаар нуглах тэнэлгэх хөдөлгөөн хийлгэж үзээд үнэлдэг. За булчингийн тонус бүрэн алдагдахыг одоо атоны гэж нэрлэдэг, тийм ээ. За туршилтаар бол бүх урд талын язоруудыг хөндлөн гэмтээхэд үүсч болох бол одоо илүү сонирхолтой бас нэг зүйл бол арын язоруудыг бүгдийг нь гэмтээхэд бас атоны үүсдэг юм байна. Гэтэл арын язор бол ерөөсөө мэдрэхүүг л одоо хүлээж авдаг гэсэн шүү дээ, тийм ээ.
За тэгэхээр 50 үеийн булчингийн тоноос бол булчингийн өөрийнх нь үндсэн шин чанар биш, тухайн хэсгийн рефлексийн нумаар хангагдчихэдэг үйл ажиллагаа юм байна гэдг нь үүнээс бол харагддаг бахнэ. За хүн одоо хөдөлгөөн ба газрын татах хүчинд булчингийн тоноос засан зогцчих ёстой тийм ээ. Хүний биед газрын татах хүч бол байнга нөлөөлж идэг. Зогсох болон алхах үедээ биеийг босоо байлгахын тулд таталцлын эсрэг булчингууд буюу одоо гуйны дөрвөн толгойд их биеийн урт булчин, за хүзүүний булчингууд бол идэвхжих ёстой байдаг. Хүнд зүйл өргөх үед дөрвөн толгойд булчингийн хэвийн байдаг тонус нь одоо биеийн одоо босоо байлгахад одоо хангалттай биш болж эхэлдэг. Иймд өвдгөөрөө сөхөрч нугарахгүй тулд булчингийн одоо тоник интринсик рефлексийн үр дүнд дөрвөн толгойд булчин болон эрүүлийг одоо сунгах замаар одоо дөрвөн толгойд булчингийн тонусыг одоо шууд нэмэгдүүлж идэг байна. За энэхүү хариу үйлдэлийн механизмыг сервомеханизм гэж нэрлэдэг бөгөөд булчингийн хүчийг автоматар дасан зохицох боломж олгож идэг. Тэгэхээр зогсох, алхах, өргөх үед булчингийн хүчийг тохирсон хэмжээнд байлгахын тулд үүлийн потенциалууд байнга одоо мэдээллийг дамжуулж идэг байна. За энэхүү одоо бидний одоо амьдрал дээр хамгийн сайн мэдэх энгийн рефлексүүдэд бол гарт хоёр талхайт булчингийн рефлекс, гурван талхайт булчингийн рефлекс, өвдгөн дээр хөл дээр өвдөгний болон боримны рефлекс гэж байна тийм ээ. Тэгэхээр аливаа рефлекс гэдэг бол нэг булчин агшиж яхад нөгөө булчин суларч идэг шүү гэдгийг энэ өмнөх зураг нь бол харуулж байна. За бие мэдрэхүүн тогтолцооны төвийн хэсэг. За тэгэхээр бие мэдрэхүүн тогтолцоо бол төвийн ерөнхийдөө дөрвөн нейрон бүхий замтай нугасны арын иврийн 2 дугаар нейроноос эхэллээд таламуст байх 3 дугаар нейрон нар дамжин их тархины гадрын арын төв атранд байх 4 дугаар нейронтой бол холбогдож төгсдөг ийм тогтолцоо бол байгаа. За тэгэхээр бие мэдрэхүүн бүх төрлийн мэдээллийг дамжуулах мэдрэхүүн ширхэхгүйд бол арын язаараар зэрэгцэн явж орж ирээд дийлэнхтэй арын язаар одоо явахдаа арын дорзал рут ганглион буюу занглианд байх 2 дугаар нейроны эсүүдтэй бол холбогдоод энэ нь зэрэг нугасны язаараар бол нугасанд орж ирдгээ. За нугасанд орж ирж байгаа энэ хэсгийг бол дорзал рут энтри зон буюу Редлих Оберштайнерийн зон гэж бол нэрлэдэг. За эндээс өөр мэдрэхүүг дамжуулах ширхгүүд өөр хоорондоо ялгаатай байрлалд очиж ялгаатай замаар өөр замуудаар бол дээшээгээ өгсдөг бахнэ. За арын язаараар дамжсан буюу дорсал рут энтри зонд орж ирсэн мэдрэлийн ширхгүүдийн мэйлийн бүрхүүлүүд бол мэдэгдэхүйц нэмгэрч захын хэсгээс төв рүү шилжих тусам мэйлийн бүрхүүл нь шванис байха болоод олигодендрацитис болж солигддог онцлогтой. За мэдрэхүүн тогтолцооны төвийн хэсгийн үндсэн замд бол 5 үндсэн зам бол ордог. За нэгдүгээрт нь posterior spinocerebellar-ны болон anterior spinocerebellar-ны зам. Өөрөөр хэлбэл нугас бага тархины зам бөгөөд тэнцвэр болон хөдөлгөөнийг зохицуулахад оролцдог ийм зам байгаа. За дараагийнх нь бол арын багна буюу гүний мэдрэхүүн мэдээллийг дамжуулдаг доргион болон даралт тийм ээ дамжуулдаг зам гэж байна. За нөгөөх нь урд болон хажуугийн спиноталамик тракт өвдөлт температур болон хүрэлцэх даралтны мэдрэхүүг бол дамжуулдаг ийм замууд байдаг бахан. За үүнээс гадна нэмэлт афферент замууд буюу нугаснаас торлог байгууламж, текталны бөөм, оливарны бөөм, вестибулярны бөөм рүү одоо мэдээллийг дамжуулдаг ийм нэмэлт замууд бол байдаг бахна. За энд яг юу энэхүү зурагт юу харагдаад байгаа юм бэ гэхээр арын язаараар орж ирэхээс өмнө одоо явж байгаа арын дорсал рут ганглид байгаа мэдрэлийн мэдрэхүүн 2 дугаар нейронууд бол харагдаж байна. За үүнээс гадна
замууд нь ялгаатай байгаа нь бол харагдчихэв тийм ээ. За латерал бандл гэдэгт бол өвдөл температурын үндсэн мэдрэхүүн замыг ганцаарнгийн хамруулж үздэг бол медиал бандл гэдэгт булчин одоо шүрмэс үе холбооноос хөдөлгөөн мэдрэхүүн тэнцвэрийг дамжуулаад бага тархи руу явдаг тод цэнхэр зам бол харагдчихэв. За үүнээс гадна арсны проприоцептивээс гадна доргион болон хүрэлцэх даралтны мэдрэхүүг дамжуулдаг их тархины гадар руу явдаг арай бүдэг цэнхэр зам бол харагдчихэв. За үүний дотор талд хүрэлцэх болон даралтыг мэдэрдэг замууд одоо ингээ нийлээд зэрэг ингээ зэрэгцэж явж байгаад арын язаараар орж ирж байна. За зарим замууд бол шууд нугасны бор бодис буюу арын ивэрт байх 2 дугаар нейронтойгоо холбогдож байгаа нь харагдаж байгаа бол зарим замууд шууд одоо өөр байрлалд шилжиж явж байгаа нь бол энэ зурагт харагдаж байна. За түүнээс гадна зураг дээр эдгээр замуудын үндсэн байрлал бол харагдаж байна тийм ээ. За нугасны арын баг нь буюу Fasciculus Coniatus Gracilis буюу Голия буур дахын багц бол арын багны хэсгээр харагдаж байна. За тэгэхээр Голия бол доод мөчнөөс гүний мэдрэхүүн сэрлийг дамжуулаад явж идэг. За буур дахын багц бол хүзүүний хэсэг дээр орж ирдэг нэмэлт байгаа. Тэгэхээр доод мөчний хэсэгт бол арын багны Голиагийн одоо багц ганцаараа бүрдүүлээ явж идэг бол хүзүүний хэсэг дээр орж ирэхээр гадна талд нь буур дахын буюу дээд мөчний гүний мэдрэхүүг дамжуулж байгаа зам нэмэлтээр орж ирдэг. За тэгвэл нугасны хоёр хажуу талаар нугас бага тархины буюу булчин шүрмэс үе холбооны мэдрэхүүг дамжуулдаг энэ зам зэрэгцээ явж байгаа нь бол харагдчихэв. За уртлын хэсэг болон нугас бага тархины урд замын дотор талд спиноталамик anterior and lateral зам бол харагдаж байна. Энэ зам бол үндсэн өвдөл температур хөнгөн хүрэлцэх болон даралтны мэдрэхүүг дамжуулдаг ийм зам юм аа. За одоо эдгээр замуудыг тос нь авч үзье. Нугас бага тархины арын болон урд зам. За яс булчингийн тогтолцооноос ихсэн өксөх зам нь биеийн байрлал ба тэнцвэрийн талаарх мэдээллийг бол бага тархинд хүргэж идэг. Хөндлөн огтлынхаа дагуу тал хагастай 2 уртлын 1, арын 1 гэсэн ийм 2 зам нийтдээ 4 зам бол өксөж идэг байх нэ. За posterior spinocerebellar-ны тракт бол булчин шүрмэс үе холбооноос хөдөлгөөн болон тэнцвэрийн мэдээллийг одоо авч явдаг үндсэн замаас гадна шууд нугасны урд ивэрт байх альфа мотор нейронтой холбогдож моносинаптик рефлекс үүсгэн богино хугацаанд хөдөлгөөний хариу урвал үзүүлэхэд бол оролцдог байх нэ. За хурдан нэгийн ширэхгүйд бүхий одоо энэ зам нь нугасанд одоо олон тооны коллатерал өвдгийн зарим нь альфа мотор нейронтойгоо холбогдох нь байна. Зарим нь бол өксөх зам болоод үргэлжлээд явах нь байна. За цээж бүсэл хий ууцны төвшин буюу C8-аас L2-ын төвшөнд арын иврийн суурийн хэсэгт байрлах интермедиал латерал цэл колум нь буюу Кларкагийн одоо баг нь троцик нуклеус стилингийн нуклеус гэж олон янзаар нэрлэгддэг энэ одоо хэсэгт ирж энд байрлах 2 дугаар нейронтойгоо холбогдож энэ нь одоо спиноцеребеллярны замын эхлэл болж явдаг байх нэ. Тэгэхээр posterior spinocerebellar-ны зам нь өөрийн талын цагаан бодисоор буюу lateral funiculus-аар дээш өксөж одоо бага тархины доод хөлөөр нэвтэрч бага тархины өвтөнцрийн хэсэгт бол төгсдөг. За тэгвэл хүзүүний хэсэгт өксөх ширэхгүйд нь Fasciculus Coniatus-аар дамжин уртавтар тархины нэмэлт буюу accessor coniate nucleus бөөн буюу 2 дугаар нейронтойгоо синапс холбоо үүсгээд цааш бага тархины өвтөнцөрт бол ирж төгсдөг байх нь. За тэгвэл урд зам нь яадаг юм бэ гэхээр нэгийн ширэхтэй хурдан ширэхгүйд нь нугасны бор бодисын арын иврийн 2 дугаар нейронтойгоо эхэлж холбогдоод дараа нь 2 салаад
өөрийнхөө буюу ipsilateral эсрэг буюу contralateral хоёр талаар зэрэг өгсдөг ийм anterior spinocerebral-ны зам болж зэрэгцэж явдаг бахны. За энэ зам болвол бага тархинд хүрдэг ухамсарт бус хөдөлгөөнийг зохицуулахад оролцдог ийм зам гэж ойлгох хэрэгтэй. За энэ ASCT нь болохоор 4-р ховдлыг ёроолоор дамжин дунд тархиар дайран өнгөрч дараа нь огцом аргаш эргээд бага тархины дээд хөл болон superior medullary velum хэсгээр дамжиж бага тархины өвтөнцөрт ирж зогсдог хоёр өөр замаар явдаг бахнэ. За бага тархи биеийн бүх хэсгээс proprioceptive мэдээллийг хүлээн аваад полисинаптик уруу дахь хэсэг нь булчингийн тонус болон зогсох, алхах бусад үед бүх хөдөлгөөнд оролцдог агонист, антагонист булчингуудын зохицуулах үйл ажиллагаанд бол оролцож идэг. За үндсэндээ пирамид бус замуудыг хамран ухамсаргүйгээр явагдаж идэг ийм процесс юм. За тэгэхээр зурагт бол юу харагдаж байгаа юм бэ гэхээр posterior spinocerebral-ны зам, anterior spinocerebral-ны зам болон өксөд одоо бага тархинд очиж байгаа энэ зам бол харагдаж байгаа. Харин бие зураг дээр арын багнаар өксдөг гүний мэдрэхүн зам хэрхэн таламус одоо хурж тэндээсээ ортовтор тархинд байх эхлэг өөрийнхөө ижил нэртэй бөөмөнд очиж 2-р нейронтойгоо холбогдоод тэгснийхаа дараа таламус байх 3-р нейронтойгоо холбогдоод их тархины гадар руу явж байгаа тэр зам болвол харагдаж байна. За энэ хүү сайн хэлсэн замын одоо үргэлжлэл байна тийм ээ. За тэгэхээр гүний мэдрэхүн зам болвол арын багнаар явж идэг. За энэ замын тусламжтайгаар мөчтийн байрлал, булчингийн агшилт хөвч, хөлд орох газар одоо үе мөчнийхөө хөдөлгөөнийг бол бид нар мэдэрч идэг. Эдгэр сэрлүүд их тархины гадарт хүрэх ба ухамсарт хариу үйлдэл үзүүлнэ. Арын баг нь бол нугасны зангилаанд байх хуурамч хоёр тул тэсийн төвийн одоо сэртэн нугасны арын багнаар булчингийн хайлс үе уут холбогч эдээс одоо proprioceptive мэдээллийг дамжуулан ортовтор тархины доод хэсэгт байх арын багны бөөм буюу 2-р нейрон болох үрийн адил нэртэй голиобур дахин бөөмөнд бол очиж төгсдөг. За доод мөчнөөс эхэлсэн хэсэг нь дотор талаараа явж дээд мөчнөөс ирсэн ширхгүүд хүзүүний төвшөнд орж ирээд гадна талаар нь байрладаг. Тэгэхээр энэ эхний зургийн доод хэсэг дээр зөвхөн доод мөчнөөс ирсэн тэр баг нь багц бол арын багныг тэр чигээр нь бүрдүүлж байгаа нь харагдаж байгаа бол хүзүүний хэсэг дээр ирэхэд дээд мөчнөөс орж ирсэн ширхгүүд гадна талаар нь тод одоо хөх хөнгөтэй байрлаж байгаа нь бол харагдаж байна. За эдгээр одоо 2-р нейроноос эхэлсэн аксонууд бол булботаламик замыг эхлүүлээд медиал лимнискусээр тархины эсрэг талдаа гарт одоо зөвлөг хийж гараад эсрэг талын таламусын ventral posterolateral nucleus одоо буюу 3-р нейронд бол очиж төгсдөг. За эндээс таламокортиколны зам эхлээд энэхүү зам нь дотор капсулаар дамжин пирамид замын арын хэсгээр одоо гарч цацраг титмээр их тархины гадрын арын төв атраа буюу мэдрэхүн анхдагч төвдөө бол хурж төгсдөг. За их тархины гадар дээр хүний биеийн париокс бол урууган харсан байрлалтайгаар байрлсан байдаг. За тэгвэл арын баг нь гэмтэх юм бол ер нь юу болох юм бэ гэхээр гүний ба арсны мэдрэхүн одоо зам тул гэмтсэн үед мөчтийн байрлалыг мэдрэхэ байна. Гарт нь аливаа зүйлийг ингээ бариулахад одоо харахгүйгээр мэдрэх ялгах тэр боломжоо олол алт нь өөрөөр хэлбэл халуун байна, хүтэн байна, хүнд юм байна, хөнгөн юм байна, бөөрөнхий байна, эсвэл горц үзүүртэй байна гэдгийг ялгах болно гэсэн. За алган дээр нь юм уу эсвэл арсан дээр нь зурсан тоо үсгийг ялгаж чадахгүй болно. Хоёр цэгийн хоорондох зайг баримжаалах болно. Хөлийн уулны мэдрэмж алдагдсанаар одоо бидний хөл дор гიშгэгдэж байгаа шал найдвартай юм уугүй юм уу гэдгийг мэдхэ болно. Зогсох болон алхах тэнцвэр хоёулаа алдагдах тул ялангуяа харанхууд юм уу эсвэл нүдэн ансан үед бол тэнцвэр алдагдах шинж тод илэрнэ.
Эдгэр шинжүүд нь дан арын багны гэмтлийн үед биш. За тархины багны хэсэгт байх ижил нэртэй бөөмс гэмтэх үед, медиал lemniscus гэмтэх үед, таламусын гэмтлийн үед, арын төв атраны гэмтлийн үед ч саяын хэлсэн шинжүүд бол илэрч болно. Тэгэхээр саяын дурдсан шинжүүд бол алдагдах нэ. Тэгэхээр проприоцептив мэдрэхүйн алдагдлыг нүдээ нээх замаар нэлээд хэмжээгээр нөхөж болно. Харин хизээ нөхөгдөхгүй гэвэл бага тархины гэмтэл байх юм бол энэ тэнцвэрийн алдагдал энэ төр бол арилахгүй. Нүдээ нээгээ хараад харсан ч арилахгүй гэсэн. За арын багны ширхгүүд нь нугасны занглааны псевдоюнибулар мэдрэлийн эсүүдээс эхэлдэг болвол спиноталамик зам нь нугасны бор бодисд байх 2 дугаар нейронтой холбогдсноор үүсдэг зам юм аа. За урд болон хажуугийн спиноталамик зам өнгөц мэдрэхүүн зам. Энэ зам бол товчхондоо болвол өвдөлт температурын болон хөнгөн хүрэлцэх даралтыг мэдрэх энэ зам юм аа. За anterior spinothalamic зам дунд зэргийн зузаан мээлийн бүрхүүлтэй ширхгүүд арсны рецептороос буюу перитрихал нерв эндийн тактильны корпускулаас болвол мэдээллийг аваад арын занглааны хурамч 2 тулт эсээр дамжин арын язараар орж бол нугасанд бол хүрдэг. Эндээс төвийн хэсгийн сертингийн зарим нь бол арын багнаас дээшээ 2-аас 15 сегмент бол яваад зарим нь доош 1-ээс 2 сегмент уруудан нугасны бор бодисын арын эврийн янз бүрийн төвшөнд синаптик холбоосуудыг бол үүсгэж идэг. 2 дугаар нейроны эсүүд нь нугас таламусын урд замыг бол үүсгэж anterior spinal commissura хэсгээр нугасныхаа эсрэг талд гараад урд ба хажуу хэсгээр дээш өгсөн таламусын ventral posterolateralны нүклеус хүрч medial lemniscusтэй хамт бол тэнд төгсдөг байна. За энд байгаа 3 дугаар нейрон бол таламокортикалны замыг эхлүүлж их тархины гадрын арын төв атра болох мэдрэхүүн анхдагч төвд бол хурж төгсдөг юм байна. За тэгэхээр anterior spinothalamic tract гэмтсэн үед бүслэхий ба ууцны хэсэгт хүрэлцэх мэдрэхүүн алдагдал бол үүсэхгүй. Хүзүүний түвшинд гэмтсэн бол эсрэг талын мөчөнд хөнгөн зэргийн гипстесийн үүснэ. Өөрөөр хэлэх юм бол маш олон сегментийн төвшөнд арын багнаар өсөж байгаа болон 1-2 сегмент уруудаад зүрлэг хийж байгаа нь ийм тод гэмтэл үүсгэхгүй байх нөхцөлийг бүрдүүлж өгдөг байна. За тэгвэл хажуугийн spinothalamic tract энд бол арсны чөлөөт мэдрэлийн төгсгөлөөс өвдөл температурын мэдээлэл бол ирж дамждаг. За эдгээр нь нэмгэн А бүлгийн ширхэг ба бараг мээлингүүд С бүлгийн ширхгүүдээс бол тогтдог. Энэ арын занглааны хурамч 2 туйлтын захын хэсэг бол эдэг. Төвийн хэсэг нь арын язараар нугас руу ороод субстанца желатинозад 1-2 сегментийн дотор бол төгсдөг. Богино коллатерал үүсгэн уртаашаа 2 хуваагдаж 2 дугаар нейронтой фуникулярны нейронтой холбогдно. Нугас таламусын зам бол эхлэн ингээд 2 дугаар нейрон бол зөвлөг хийдэг. Төвийн хэсэг нь тархины багнаар дамжин medial lemniscusтэй хамт таламусын ventral posterolateralны нүклеус бол хүрээд хамт төгсөж идэг. За 3 дугаар нейрон бол таламокортикалны замыг эхлүүлээд их тархины гадрын арын төв атра буюу мэдрэхүүн анхдагч төвд хүрч зогсноо. Тэгэхээр anterior spinothalamic tract болон lateral spinothalamic tract болвол бие мэдрэхүүн үндсэн 4 нейронтой зам юм аа. За ингээ өвдөл температурын мэдрэмжийг зуучилдаг ширхгүүд нь бие биендээ маш ойрхон байрладаг тул анатомийн хувьд салгаж болохгүй. Иймээс хажуугийн нугас таламусын замын гэмтэл нь мэдрэхүүн 2 хэлбэрийг хоёуланг нь алдагдуулдаг боловч үргэлж ижил түвшинд бол байдаггүй. За өвдөл температурын гол зам учраас өвдөлтийг намдаахын тулд бол кордотоми буюу мэс заслын аргаар бол тайрах аргыг маш ихээр хэрэгэлдэг байсан. За өнөө үед бол баг хэрэглэхэ болсон инвазив бус аргуудаар орлуулахыг
хичээдэг болсон. Учир нь өргөн сегментийн хүрээнд одоо өөрчлөгдөж идэг учраас бүрэн өвдөлтийг намдаадаггүй юм байна гэж сүүлийн үед үзэх болсон. За бие мэдрэхүүн одоо төвийн хэсгийн зохицуулга. За бүх төрлийн мэдрэхүүн замуудын схемийг бол дараах 2 зурагт бол харуулсан байгаамаа. За инхээр нугасны арын язаараар орж ирээд одоо нугасанд өөр замаар явах боловч үнэндээ энэ бие мэдрэхүүн бүх мэдээлэл их тархины гадар тийм үү бага тархинд очиж төгснөө. За тэгэхээр их тархины гадар дээр бол цета архитектийн хувьд 1, 2, 3-ын А болон Б талбайд бол бие мэдрэхүүн мэдээлэл бол ирж төгсдөг байх нь байна. За өнгөц мэдрэхүүн буюу даралт, өвдөл температур, проприоцептив арын язаараар их тархины гадарт болвол хүрнэ. Гүний мэдрэхүү булчин шүрмэс үе холбооноос ирж байгаа мэдрэхүү бол бага тархи руу бас явах нэ. За ингээд таламуст байх 3 дугаар нейрон болвол дотор капсулын арын хөлөөр их тархины гадрын арын төв атраа руу цацрагт хитмээр болвол дамжин явж идэг. За тэгвэл хөдөлгөөн мэдрэхүүн нийлэмж буюу интеграц гэж юм болбол байдаг бахны. За энэ юу юм бэ гэхээр өгсөх мэдрэхүүн бүх ширхгүүд их тархины гадрын арын төв атрааны буюу одоо мэдрэхүүн анхдагч төв дээр болвол төгсдөггүй. Зарим багахан шиг ширхэг болвол их тархины гадрын өмнөд төв атраа буюу хөдөлгөөний одоо хэсэг дээр төгсөж идэг. За ингэснээр хөдөлгөөн мэдрэхүүн төв гэдгийн одоо учир нь энэ юм. Өөрөөр хэлэх юм бол мэдрэхүүн цэрлэр дамжиж исэн, ширхгээр дамжиж исэн мэдээлэл их тархины гадрын мэдрэхүүн төв дээр биш хөдөлгөөний төв дээр ирж төгсөж байгаа нь богино хугацаанд хөдөлгөөний хариу урвал болгон хувирахад бол маш чухал нөлөө үзүүлдэг. Гэхдээ одоо юу гэсэн үг гэхээр энэ хэлхэнээс гарсан пирамидын уруудах ширхгүүд шууд урд эврийн хөдөлгөөний эсүүд дээр ирээд одоо ямар ч хөндлөнгийн оролцоогүйгээр бол ирж төгсөж болдог юм. Гэхдээ арын төв атраа бол ерөөсөө ихэнх нь одоо зөвхөн мэдрэхүүн мэдээллийг агуулж идэг бол урд төв атрааны ихэнх нь хөдөлгөөний мэдээллийг бараг шахууд ангаар нь хариуцдаг гэж ойлгох нь одоо зөв юм аа. За их тархины гадар дээр бие мэдрэхүүн төлөвлөл нь орон зайн хувьд соматотрофик хэлбэрээр тусгаарлагдсан байдаг бөгөөд эсрэг хомонкулус хэлбэртэй буюу их тархины гадрын одоо доод хэсэг дээр хил залгуур нүүр тэгээд уруул ингэ байж байдаг болвол дээшлэх тусмаа гарын хэсгийг хариуцсан мэдрэхүүн ширхэг маш ихтэй. Тэгээд мөр, толгой, хүзүү их бийгээд хоёр тал бөмбөлгийн дотор талын буюу өөдөөдөөс харсан хэсэг дээр хөл, одоо гуй, тэг хөлийн хуруу болвол мэдрэх хэсгүүд хадгалагдж идэг байх нэ. За их тархины гадар дээр бие мэдрэхүүн төлөвлөл одоо очихоос өмнө таламуст энэ ямар төрлийн мэдрэхүүн мэдээлэл юм бэ гэдг нь ихэвчлэн ялгагддаг боловч ухамсартай ялгангах болон одоо яг байршлыг нарийн тодорхойлох үйл ажиллагаа бол их тархины гадрын бор давхаргад явагддаг дээд мэдрэлийн үйл ажиллагааны нэг хэсэг юм аа. Их тархины гадар гэмтгээд эсрэг талдаа өвдөл температур хүрэлцэх мэдрэхүү бүрэн алдагданаа. За тэгэхээр стерогеноз гэдэг бол гарт бариулсан зүйлийг танихад их тархины гадрын зулаан дэлбэн оролцох ба бүх шинж тэмдгүүдийг нэгтгэж боловсруулснаар юу вэ гэдгийг танина гэсэн үг юм. Тэгэхгүй бол энэ үйл ажиллагаа алдагдахыг астерогеноз гэж бол нэрлэдэг бах нэ. За бусад өгсөх замууд. За тархины бага нь болон гадрын дорох бөөмийн янз бүрийн хэсэг рүү өгсөх мэдрэхүүн замуудыг бол загуулж идэг. Нугасны арын эврийн 2 дугаар нейроноос эхэлсэн өөр 4 үндсэн зам бол байгаа. Спиноритикуляр, спинотектал, спинооливар, спиновестибулярны зам. За энэхүү зурагт юг харуулж байгаа юм бэ гэхээр нэгдүгээрт нь
За арын багны хэсэг голли буурдахын багц бол хэрхэн явж байгааг бол харуулж байна тийм ээ. За тэгэхээр энэхүү багцны хамгийн медиал дотор талын хэсэг сакралны хэсгээс ирсэн гүний метрхүүн зам явж байгаа бол арай гадна талаар нээл буюу лумбалны хэсгээс тэгээд трокалны хэсгээс орж ирж байгаа. Тэгээд хамгийн сүүл цервикалны хэсгээс орж ирж байгаа зам болвол нийлж харагддаг байх нь байна. За хажуу талд тод цэнхэр хөхөр будагдсан зам болвол posterior болон anterior spinocerebellar-ны буюу бага тархи руу явдаг хөдөлгөөн тэнцвэрийн зам болвол харагдаж байгаа. Энэ бол ухамсарт бус зам. За тэгвэл тэрний дотор талд одоо өнгөц мэдрэхүүн үндсэн зам болох lateral spinothalamic зам, урд хэсэгт нь anterior spinothalamic зам болвол харагдаж байгаа. За өвдөлт болон температурын мэдрэхүйг дамжуулна. За тэгвэл эсрэг талд нь яаж харагдаад байгаа юм бэ гэхээр энийг өөрөөр одоо харуулах юм бол нугасны хамгийн урд одоо медиал хэсэг дээр даралтын мэдрэхүү, тэрний ардлт хөрөлцөх мэдрэхүү, за түүний ард өвдөлтийн мэдрэхүү, тэгээд температурын мэдрэхүү болвол явж идэг гэж үздэг юм байна. Тэгвэл энэхүү мэдрэхүүн өөрчлөлт нь илүү одоо бор бодис руугаа дотор талаасаа гэсэн үг тийм ээ. Эхлээ хүзүүний мэдрэмжүүд байгаа. Дараа нь одоо цээжний хэсгийн, тэгээд бүслэгийн хэсгийн хамгийн гадна талд нь бол уудсны хэсгийн одоо дээрх мэдрэмжүүд явдгаа гэдгийг бол харуулж байгаа. За тэгвэл саяхан хэлсэн нэмэлт 4 зам болохоор яаж явж ийн вэ гэхээр ерөөсөө энэ өнгөц мэдрэхүүн замууд явж байгаа замтайгаа бараг зэрэгцэн. За энэ спиноливерны зам бол anterior spinothalamic замтай зэрэгцэн явж байна тийм ээ. Spinotectalны зам бол үүнээсээ илүү жоохон дотор талд явж байгаа нэг харагдаж байна. Гэх мэтчлэн замуудын одоо хэрхэн явдаг зүй тогтолыг бол энэхүү зургийн хөндлөн огтол дээр харуулсан байна. За мэдрэхүүн алдагдлууд. За тэгэхээр байршлын унш зүүн тухай ярьж байна гэдэг бол мэдрэхүйн тогтолцоо төвийн хэсэгтээ гэмтсэн үү, захын хэсэгтээ гэмтсэн үү гэдгийг яг одоо олж тогтоох тэрл одоо зорилготой тийм ээ. Тэгэхээр сайн ярьсан мэдрэхүйн тогтолцооны бүх хэсгүүд одоо хаана гэмтэх юм бол ямар өөрчлөлт гарах вэ гэдэг нь маш тодорхой байдаг. За энэхүү зурагт одоо юу харуулсан байгаа юм бэ гэхээр мэдрэхүйн алдагдлын өөрчлөлтүүд одоо аль зам гэмтсэн үед аль нь одоо өөрчлөгдөх вэ гэдгийг маш тодорхой харуулсан юм зураг байна. За A болон B зураг дээр их тархины гадрын дорх гэмтлийн үед бол B эсрэг талд нүүр болон их биен дээр парестези, эргэнэх бадарах мэдрэхүүн одоо өөрчлөлтүүд гарч ирэхээс гадна хэрвээ цочрох юм бол их тархины гадрын мэдрэхүүн хэсэг цочрох юм бол нүүр болон их бие дээр мэдрэхүүн таталт бол үүсэх магадлалтай. За гэхдээ энэ нь дангаараа үүсгэхээс илүү харалтай байгаа. Их тархины өмнөд төв атраны хөдөлгөөний бүстэй зэрэгцэж орших учраас Жексний таталттай бол хавсрах нь илбэг. За хоёр дахь буюу C хэсэг дээр юу харагдаж байгаа юм бэ гэхээр биеийн мэдрэхүүн бүх зам явж агаад зэрэг гэмтсэн тохиолдолд биеийн эсрэг талд буюу нүүрэн дээр дамжих хэв шинжээр бүх төрлийн мэдрэхүй бол алдагдах нь харагдаж байна. За үүнээс доош тархины багнан хэсэг дээр илүү медиал буюу дотор талаасаа гэмтэх юм бол anterior spinothalamic зам буюу зөөлөн хөрөлцөх даралтыг мэдрэх зам гэмтээд харин гадна талаар нь явж явах өвдөл температурын зам гэмтэхгүй үлддэг учраас гэмтлийн эсрэг талд их бие нүүрэнд одоо хөрөлцөх болон даралтын мэдрэхүүн алдагдах боловч өвдөл температурын мэдрэхүүн нь бол хадгалагдаад үлдчихдэг байна. За харин илүү гадна талаасаа гэмтэх юм бол гурвалсан мэдрэлийн lemniscus болон lateral spinothalamic зам гэмтснээр биеийн эсрэг талд нүүр болон бие дээр өвдөл температурын мэдрэхүй буурах буюу алдагдах боловч бусад мэдрэхүй нь бол хэвээр хадгалагдаж үлддэг байна. За үүнээс доошлоод medial lemniscus болон anterior spinothalamic зам одоо өөрөөр хэлэх юм бол хөрөлцөх болон даралтын мэдрэхүй гэмтсэн тохиолдолд биеийн эсрэг талдалт өвдөл температураас бусад мэдрэхүүнүүд бол тэр чихтэй алдагдах нэ, нүүрэнд бас адилхан алдагдах нэ.
харин гурвалсан мэдрэлийн нугасны бүүн болон латерал спиноталамик тракт гэмтсэн тохиолдолд гэмтсэн талдаа нүүрэнд эсрэг талдаа их бие дээр өвдөл температурын мэдрэхүй буурах буюу арилах өөрчлөлт гарч ирэх нэ. За харин нугасан дээрээ дарын багна гэмтсэн үед байрлалын ба доргионы мэдрэмж, хоёр цэгийн хоорондох ялгааг мэдрэх мэдрэмж алдагдах ба гэмтсэн талдаа атакси болвол хавсарч илэрдэг байх нэ. За арын эврийн гэмтлийн үед бол гэмтсэн талдаа өвдөл температурын мэдрэхүй буурах, бусад мэдрэхүй хэвээр үлдэх, мэдрэхүйн салангад диссоциац өөрчлөлт бол үүсэж идэг аа. За арын олон язгаар зэрэг гэмтсэн тохиолдолд олон тооны зэрэгэлдээ язгарын тэр хэсэгт өвдөлтийн мэдрэхүй парестези, язгарын бүсэд мэдрэхүйн бүх төрлийн өөрчлөлт үүсэх ба үүнээс гадна гипотони, атони буюу булчингийн тонус өөрчлөгдөх, рефлекс арилах шинжүүд бол гарч ирнэ. Тухайн язгарын бүсэд дээд юм уу доод мөчөнд атакси бол бас хавсарч гарч ирнэ.